Замун сумынхан хөрш хот болох Ирээний эрчимтэй хөвгчлийг гайх магтдаг. Харин өөрсдийн сумынхан хөвгчлөлт тэднээс хол илүү хоцорч байгаад сэтгэл дундуур явдаг байна. Улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Дэлгэр Сайхан замун уудын иргэдтэй уулзаж тэдэнд хөвгчлийн ямар гарц байгаа талаар ярилцсан. Замун уудаас бизнесийн гараага эхэлсэн. Би замун уудад үнэхээр хайртай. Яг л үгүй энэ хонхроос би 5 цастай болсон хүн. Цаг бол алт. Бид энэ цагийг алдаагүй байсан бол өнөөдөр замун ууд шал өөр болох байсан. Энэ чөлөөт үсийг хөгжүүлчихсэн бол замун уудын ард иргэд ингээд зогсууж ажилгүй ингээд байхгүй байх байсан. Энэ хөрөнгө оруулагчид энэ чөлөөт үсэд орж ирээд олон сайхан бүтээн байгуулалтыг хийгээд олон хүн ажилтай төрөлтэй болоод олон хүн тэнд бизнесээ хийгээд байж байгаа шүү дээ. Нэр дэвшигч Борхуугийн Дэлгэр Сайхан өмнө замун уудын сумын эмзэг бүлгийн 10 өрхөд гэр хандуулж байсан бөгөөд тэднийг буулгасан гудамжийг болт төмрийн гудамж хэмээн нэрлсэн байна. Өнгөрсөн онд тэр гудамжинд аймгийн нутгийн зөвлөл гүний хуудыг гаргаж өгчээ. Үүгэрч зогсохгүй замун уудын суманд бүтээн босгосон 150 хүүхдийн цэцэрлэгт одоо хүртэл хэвэн үйл ажиллагаа явуулж байна. 2016 оны сонгуульд аймгийн Монгол Ардын намын мөрөн хөтөлбөртөө замун уудын суманд хүн эмнэлэгт орчин үеийн онцлогооны төв байгуулах спортын цогцлбарын барилгыг тэргуун ээлжинд ашиглалтад оруулах орчин үеийн дөрвөн хэмжээст дөрөвдүй кино театр барих зэрэг олон ажил хийж хэрэгжүүлэхээр тусгажээ. Энэхүү Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг биелэх боломжтой гэж иргэд үзэж, улсын хурал болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа Монгол Ардын намын гишүүдийг багаар нь сонгох бодолтой байгаагаа илэрхийлж байна. Бидний итгэл найдварыг хүлээж, бидэнтэй хамт зүтгэж, бидэнтэй хамт хөгжнө гэсэн энэ сайхан Дорногов нутгийн хүү Дэлгэр Сайхандаа одоо баярлж байна. Тэгээд амжилт хүсье. Үнэхээр ард олныхын төлөө юм хийгээд ингэж нутгийнхаа олны төлөө ингэж ажиллая. Та нарын амьдралыг сайжруулъя гэж явж байгаа Дэлгэр Сайхныгаа бүгдээрээ багаар нь дэмжиж гэж уриалж байна.